хөрөнгөөр бичлэгийн тал дээр юм. Монголын алтан хөрөнгө оруулагч нар гадны хөрөнгө оруулагч нар тийм хэр үү сүүлийн жилдүүд яаж өсөлт. За тийм өнөөдөр л одоо уусуурхаа олбос хийж байгаа за том орнуудын одоо бүхэл юу орнуудын компаниуд бол одоо юу Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж эхэлж байна. Зөвхөн тэр л одоо тэр байдал одоо багшлах манай Монголын нэрс байлагт гадаад компаниудын сонирхол хэрэглэх байгаа вэ гэдгийг. Манайд гадны шууд хөрөнгө оруулалтаар үйл ажиллагаа явуулж байгаа 30-40 компаниуд Монголд одоо жишээ орны төвчлөлийн үйл ажиллагаа явуулахад хамгийн их нөлөө бэрхшээл нь мэдээж орон нутгийнхаа зөвлөл ард хэрэгслүүдээ уйд албатай ажиллах нэг том цаг бэрхшээл гарч ирдэг л дээ. Нутаг орноо талхлуулахгүй гэж ачтын нэгтэмсдэг. Энэ бүхэн дээр та бүхэн зохицож ажиллахад одоо хэмээ нэг их шаардлагатай байна. Төрийн зохицуулалт бэрхшээл өөр бас нэг юм ажиллах албатай асуудал байна. Тийм төлөө авах уу? Одоо хаусын хаусын төлөөр уу сархан салбарт дэлгэрэнгүй компанитай хамгийн түрүүнд тосгоч өчлөг асуудлын нэг бол орон нутгаар харьцах асуудал байдаг. Орон нутгаар харьцах асуудал нь зарим нөхцөлд бол маш хүнд хүнд гэж хэлж байна. Яг л тэр орон нутгийн хүмүүс мэдээж дотор мэдээж нөгөө хангалттай харч чаддаггүй. Эндээс хоёрдугаар орон нутгийн удирдлагын хүнд сурт хэдэн бүр энийг бас их хатуу хэлмээр байна. Яг бол ерөөсөө хүн маш их хүнд суртлтай өшөө дээрээс нь хуви ашиглан амьдрах нь өшөө олон байдаг гэж би үздэг. Тэгэхээр орон нутгийн асуудал бол маш сайн тэтгэлэг хэрэгтэй. Нэгдүгээр хоёрдугаар хууль эрхтэй орчингийн бас ойлгомжтой олгож өгөх хэрэгтэй. Яг бол бид нар орон нутгийн орчлолоод жишээ хайгуул найзтайгаар алтан мөлийн хуулаараа явах ер нь бидний барьт гол барьт хууль алтан мөлийн хууль шүү дээ. Өшөө мэдээж бас хуулиудыг олон мөрдлөө яах вэ гэхдээ гол хууль маань алтан мөлийн хууль гэдэг. Алтан мөлийн хууляараа ингээ альсаа хэлэлцгээд тодорхой зүйл заалтуудынхаа давуу ингээ альсаа хэлэлцээр бусад хуулиуд тэгээд ингээд батлуулаад ингээд гарч ирээд зөвчилддөг. Тэрийг хүн болгон өөр өөрөөр тайлбарлаждаг тий. Тэр нь ихэнх хүндрэл учруулад тэгээд тэгээд тэр тусмаа орон нутгийн ард иргэдийн ойлголт маш буруу. Үйл ажиллагаа хайгуулхаар ерөөсөө сүйтгдэг гэсэн ойлголттай байдаг. Тэмцэн бас давуу тал мэдээж хос талж байна, давуу тал байна. Энэ бол ялгарх юм. Ялгарх талхад бас бас л тэр усад болох хэрэгтэй. Тэгээд хэлс мэдээллийн байгууллага, босод төрийн бас байгууллага одоо тэгээд тэр хамтарч одоо энэ хэл дээр их ажилласан. Бас энэ газар хайгуул уул ухааны компаниудад туслаасаа хамтарч ажилласаа гэж хэлж байна. Тэгэхээр ашиг сонирхлын зөрчилдөд бол хэлээ. Орон нутгийн иргэд удирдлагууд ашиг хонжи хайлт сэтгэлгээ ажиллаж байна. Ажиллагддаг одоо зөвхөн энгийн жишээнээс одоо яхад тэрэнд хэмээдтэй боловчих үнэн хэрэгт бол тийм масрах тохиолддог. Одоо ингээд бид нар ингээд хайгуул хийгээл явж одоо манай геологч тайгуул хийгээл явж байгаа. За одоо энэ нэг юм хүн ирээд юм яриад байна. Тэг хин гэж байна гэл юм бүрийн шаардлага тавьдаг юм байна л да. Тэгээд за яасан гэхээр нэг хүн өнөөдөр ирэхэд нэг юм яаж тэр хүнийх нь арга хэрэг олох гол ингээд яа бид нар мэдээж хүн болгонтой тэнд амьдран сууж байгаа хүн болгонтой хайрцаг бид нарт хэцүү. Мэдээж бид нар удирдлагаар нь дамжиж багаар нь дамжиж тэгж хайрцаг хичээдэг гэвч одоо бид нарт одоохондоо тийм ойлголт байхгүй. Мэдээж хуйхан гэдэг утгаар бид нарт шууд хайрцаг хүсэлтэй компани гэдэг. Тэгээд шууд хайрцаг хүсэлтэй гэдэг чинь шууд өөрөө гүйцэтгэж байх тийм хүсэлтэй гэдэг. Тэгэхээр компанийн зүгээс энэ бол ихээхэн жоохон хүндрэлтэй санагддаг л да. Хүн болгонтой, хүн толбогтой ажил гэдэг. Тэгэхээр энэ зүгээр юм жоохон даалтанд оруулаад удирдлагаар дамжиж тэгж ажиллах хэрэгтэй гэж санагддаг. Ийм ч ихээр жоохон компанид орон нутгаар болох бүтээн байгуулалтаа хийж харагддаг л да. Энэ хайрлал олборч гэдэг бол шал өөр хэрэгтэй. Дараа нь нөхөн шинийх ажил нь одоо жишээ хайрлал компанистаа яаж мөрдсөн юм бэ? Энэхүү шаардлагыг мэдэрчээж орон нутгийн иргэд хайгуулын компани бол газар нутгийн ийм хүү болтой гэдэг олборчтой компани бол ийм байх боломжтой гэдэг нь хаач дүгнэх хэрэгтэй болсон л да. За өнөөдөр тийм сайн гомор ярьж байгаа юм тийм. Одоо бас компаниуд айгүй хариуцлагатай
байдаг бас ханддаг болсон. Хамгийн түрүүнд бас юу компанийн менежмент нь за одоо баг сум дарах удирдлагатай ярина. За дээр нь олон нийтэд холбогдсон байгууллагатай ярина. А иргэдтэй ярина. Тэрнтэй ягаад за тэр газар аймагтай сумд юу хэрэгтэй байна уу? За сургууль, зам, сахилгаа. Тэр талаасаа ярьж бас хоёр талдаа ашигтай. Тэгээ хамгийн гол нь тэгээ Монгол иргэдэд бас ашигтай. Гэдэг тэр талаас бас мөрдөж юу ажиллаж байгаа нь бас одоо харагддаг. Тэгээ гадаад дотоод компаниудын зүгээс тэгээ. Асуугийн компани, тусгай компани нь хийх туслахтай энэ тал дээр хариуцлага өндөртэй компани. Манай компани хувьд бол толгой компани Алтан Рёр Минерал Лимитэдгээд Ванкуверт байсан. Толгой компани маань уул уурхайг олон хүн салбарт олон жил ажилласан туршлагатай менежментийн баг удирдах ажилладаг байгаа. Жишээ нь одоо манай хайвал хариуцсан захирал Келлиг Глоур гэж юм байгаа. Энэ хүн бол Монгол улс мөнгөс хойш ажиллаж байгаа. Энэ ажиллах хугацаанд Монгол улсад ажиллах хугацаанд одоо Борон гатлагтын төслүүдээр ажиллаж тэр техникийн бүхэн үйлс боловсруулах нүүжин тооцоо хийх тэнтерэ голдын хувьтай захиалт гаргахад өөрийн цохор нэр оруулах ийм туршлагатай хүн байдаг. Тэгээд Монгол ажилчдын техникийн бүхэн бүх ажилчдын бол дандаа Монгол монголчууд бол бүрдсэн байгаа. Манайхад пүр бат гэж ахлахтай болох удирдуулсан юм цамхан бөгөөд маш чадварлаг хамт олон манай айгуул ярьдаг хүчтэй ажилчдээ би одоо ажилтаараа биологичтайгаа бахархаж яадаг. За тэгэхээр энэ бол уулынхан орчин эдийн засгийн докторгүй байдалтайгаа холбоотойгоор хөрөнгө оруулалт нь хэцүү байдалтай байна л да. Гадны хөрөнгө оруулалт бол Монголд одоо хэрэгжүүлэх үйлдвэрийн хэмжээг нь татсан байдалтай байна. Цагийн төсөл дээр 2.1 бараг Монгол мөнгөөр илэрхийлэх юм бол 2.8 тэрбум доллар 2012 онд шаардлагатай 200 доллар шаардлагатай гэж гаргаж ирсэн байдалтай. Энэ төсөл одоо онд осоо бараг 3 сар үргэлжилсэн байдалтай. Орчих мөсөн боломж нь ямар бол орж ирсэн дараа Монголын эдийн засгийн үйлчлэгтэй өгөөжиг нь тэгэхээр яг хайвал гэдэг бол цэвэр зардал байдаг зардал шиг мэдээж хайвалын өрөмжлөө ажил гэдэг бол өндөр өртөгтэй юм ажил гэдэг. Бид одоо энд зөвхөн ганцхан хайвалын ажлын зардлаас гадна захиргаа удирдлагын зардал гэдэг хэсгийг бүгд ороод ингээд 2 сая гаруй орчим долларын зардал болж байгаа. Тэгээ одоо бид нэр бол баг дэлхийн хин зарчилж явж байгаа. Тийм учраас энэ дээр бол хүмүүсийн дээр бол бид асуудал бол байгаа. Мэдээж бидний санхүү татгаа бидний одоо дарамтын хөрөнгө бийлэлтэй манай хувьд гаргах манай компани санхүү татгаа саяхан бас нэмж тавцаа гаргасан байгаа. Тэгээ санхүү татгаа бол тийм бийлэлтэй дамжуулж Сүүлийн үед зөвхөн гадаад төгс манай Монгол харилцагчид маань иргэд маань өөрсдөө уул уурхай компани, төсмө хайгуулгын компани, олборлтын компаниудын үнэ цаасуудыг одоо авахсан тохиолдол болжээ. Урд нь бол тэр өнгийн бол тэр болохоо хүмүүс одоо хүн сонирхож авдаг байсан. А одоо бас Монгол эдийн засгийн дэлхийн эдийн засгаас юу санхүүгийн шинжилгээ хэрэгслүүд орж ирж байна. Санхүүжилтийн шинжилгээ хэрэгслүүд орж ирж байна. За тэр чинь уул уурхайн төслүүд л одоо алхам хэмжээний үүрэг шаардагддаг. Тэр улам одоо шил дотоодын банкнуудаас бол тэрнийг бол санхүүжүүлж чадахгүй нөхцөл. А тэгээд энэ компаниуд чинь яаж хайгуулын компани санхүүжүүлж дэлхийн зах зээл дээр хөрөнгө зах зээл дээр одоо санхүүжилтийн олж байгаа. Тэрнийг гадна одоо өнөөдөр байгуулагч гадаад энэ хайгуулын компаниуд одоо Монголчууд зав манайхаа эрдэнэ тавталгаа хөрчлөгөө засгийн газраас иргэн бүрт юу хөрчлөө ногдуулсан гэдэг 1700 шиг хөрчлөг яванда одоо гаргах гэж одоо иргэн бүр найдаж байгаа. А тэрнээс гадна өнөөдөр бас яаж юм өхнө гадаад энэ хайгуулын компаниуд жижигхэн компани болох тэрээ Монгол ажилчтай, Монгол болон гадаад ажилчтай бүгдэд нь одоо stock options гэж одоо тийм санхүүгийн бүтээгдэхүүн одоо шилжсэн гэдэг. Тэр нь яаж юм бөхлөө ажилчин болгондоо одоо хурцаа эзэмших их юм өгдөгөө. Тэр л одоо шил манад бас айгүй ачаалбарталтай. Зөвхөн одоо зөвхөн тэр компанид нэшиж байгаа гадаад биш,
монголчууд бас энэ чухал ягаад л одоо ихэв ажилтнаа одоо монголчууд болон яваанда тэгэхэд нь өөрсдөө компанийхаа үйл ажиллагааг цаашаа сайжруулах компанид илүү одоо юу сайжлаад тэр бол одоо асар давалтай байдаг. Тэгээд яваанда бол одоо хүмүүс одоо ингэдэг зөвхөн юу хувьцаа авахаас гадна тэрний сайжруулах бас өөр өөр санхүүгийн хэрэгслүүд авна гэдэгтэй болвол одоо итгэлтэй байна. Энэ нь бас зөвхөн эхэлж байгаа салбар болох дээ. Анх орохдоо бол хүмүүс итгэдэг асар жоохон юу мэдлэг авах хэрэгтэй. Компаниуд нь тэр тусмаа брокер хөрөнгө оруулалтын компаниуд нь маш сайн тайлбарч хэрэгтэй. А дээрээс нь ягаад энэ ягаад тайлбарчлах тайлбарлах хэрэгтэй вэ гэхээр энэ уул уурхайн жижигэн компаниуд чи хайгуулын компаниуд чи асар өсөлттэй шүү. Хүн зөвхөн тэгээ өөрийнхөө хүн оруулсан мөнгөө алдах бас тиймэрхүү тохиолдол байдаг. Тэгээ тэгэхээр эрсдлээ бодож юу хөрөнгө оруулах шүү гэдэг нь тэрний ойлголтлог нэг чухал. А тэрнээс гадна хайгуулаас өөр одоо салбар болгоны компаниуд байна. Жармуул одоо шил хамаа бүрсэтл багтай байдаг. Тэгээ өөр үр цаашнууд л бас хөрцаануудыг бодвол юу эрсдэл багтай байдаг. Тэгээ тэгэхээр бас шууд орохоос өмнө ажлын хөрцөө авахаас өмнө бас компанийн сайн судлаад хаана ямар төслүүдтэй юу хийдгүү яадгүй ямар менежменттэй гэдгийг бол одоо бас мэдчих хадлах хөрөнгө оруулагч болгонд одоо маш хэрэгтэй зүйл зүйлтэй нэг. Энэ болохоор бид нар нөгөө хөрцөөний түрүүлжилт хийх шаардлагатай гэж яриад байдаг. За энэ ч үгүй бол мэдээлэл өгөх хэрэгтэй. Хөрцөө авахыг сонгож байгаа үүдэгчтэй хүн хүмүүс бас уулын компаниудын төлөөлөлөө бас мэдрэлтэй оруулж байгаа юм аа гэдэг бол тусдах хэрэгтэй байна. Мэдүүлгийн төсөө танаас асуухад Монголын хөрөнгийн бичгээр Монгол хайвал олбор хийж байгаа юм байна. Хөрцөө авах сонгуул байгаа гэдэг нь тохиолж ирэх зөвчин дутмаар болох юм гэдэгтэй. Танаар жишээ Монголын хөрөнгийн бичгээр хөрцөө аваад Монголчуудтай хөрцөөнөөс олох юм сонгуул байгуул хавчууд чинь. Яа юу их шиг болоод. Алтанд компани одоо энэ Монгол өөртөө яг бүх ажилчдад өөртөө хөрцөөнөөс хөрцөөгөө өөртөө гаргахнаас хандаа хамгаалагч өгсөн байгаа юм чинь. Дээрээс нь яг энэ асуултанд хариулахад өнөөдөр яг энэ хайгуул явуулж байгаа олмөрт явуулж байгаа компаниудаас бас асуудал ингээд яхад энэ надад компаниуд тэр Канада, Австрали компаниудад нэр өгөх компаниуд Монголд одоо төдөөштэй юм шиг байна. Загадаа тэр өсөж хөрөнгийн бичтэй хөрцөөгөө гарах а тэрнийх нь хажуугаар тодорхой хувийн Монголын хөрөнгийн бичтэй одоо юу хөрцөөрөө өөр компани хөрцөө гаргах аюул сонирхолтой байдаг. Хамгийн түрүүд манай дээж нь өглөө дотоодынхаа хууль эрхчүүн орчныг бүрдүүлэх тохиолдолд гэх юм бол тэр бол тэр гадаад компаниудын IPO дээр бол Монголд болон гадаадад төлсөөрөл гарах нь гадлын бол байхгүй гэж хэлдэг шүү дээ. Жаргалтай үйлчлээс нь хэвчлэн бүрдүүлэх шинж тавхны ажилд ажиллах шүү. Яаж байна? Яаж байна?